юм уу, тийм ээ? Манай энийг идэх юм уу, чи идэх юм уу? Үгүй идэхгүй. Билээ идэхгүй энэс. Нүдэн шиш идэх үү? Миний урдгаа барч. Яа, юу идэх юм? Чи энэ будаа идчихсэн юм уу? Маа минь. За. Гоё нэ. Аймар гоё. Ээж ирсэн аюу гоё. Ээж ирсэн тансан юм. Ээж аваа ирсэн амьдрал шууд сайжирсан. 5 хоног. Урьж авахгүй нэрээ. Өглөө өдөр орой гоё юм аа. Манай гуйл байхгүй юм. Тийм сайн янзалж байна. Юу ч. Сайн янзалж. Юу ч. Юу ч. Гоё болж байна. Гоё болмоор санагдаад байна. Маргааш. Нэрээ маргааш алдарт эхийн хоёр дугаар одонтой ээж болох нэ. Одонтой ээж болох нэ. Ее. Одонтой ээж бол болцсон баталгаагаа авах гэж байгаа шүү дээ. Тийм. Одонтой ээжийн одонгоо авна. Гэтэ анхуулагын мөнгөлөг төрсний дараа нэг нас хагастай байхад нь бараг авдаг юм шиг. Угаасаа Угаасаа тэгж бага боддог юм. хүүхэд нь нэг нас хүрсэн байх хэрэгтэй байхгүй. Оо тийм. Тэгээд хумсаа будуулчих. Чи ядарсан байгаа мөн эсвэл Би харин ядарч чи ядраагүй гэж бодсон чинь. Өөр ингээд харин ядарсан харагдчих чинь. Одоо үсээ будна юу? Өөр ялгал. Хөлний Чи яагаад ингэж суугаад байгаа наа чи? Аа. Мөр тэгш. Далий Аа. суугаад. Амьд дали суугаад. Жоохон ийм юм шиг. Та хоёрын хав харал юм харагдчих шүү дээ. Би цагаараагүй. Аймар адилхан байна уу? Ясминыг оруулж. Ясмин тэр доороос нь аргагүй л үзэхгүй. Дөрөв. Дөрөв адилхан. Тий. Бэйж өнгөтэй. Хэдэн хүн болж харах уу? 12 хүн гадаа хоол идчихэ. Аймар гоё болж шít Маркос. Аймар гоё юм миний охин. Одоо 12 цаг болж байгаа байхгүй юу? Тий. Маркос аавдаа нэг бэлэг 6 мартцсан байсан тий. Тий. Тэгээд одоо зурж байгаа тий. Тий. Аймар гоё зурж байна та. Аава Маркос хоёр сагс тоглох юм уу миний охин? Аймар гоё. Одоо шөнийн 12 цаг болох гэж. Аавынхаа төрсөн өдөр одоо удахгүй эхэлнэ. Мундаг шин миний охин. Жасмин зураг зурцсан гэсэн шин. Одоо бол Жасмин унтцсан. Миний хүү тэгээд гоё зураад доошоо буугаад ирэх юм уу? Аа, аймар гоё. Аавд нь ээж нь хэлэхгүй заа яа. За шөнийн мэнд аа яг харж байгаачлан үсээ будцсан байж байна. Одоо угаах гэж байна. Тэгээд энэ цаг 10 нөгөө 11 цаг 40 минут болж байна. 8 8 сарын 11-ний одоо Сөхөөгийн төрсөн өдөр эхлэхэд 20 минуттай байна. Би ямар ч гэсэн үсээ угаагаадах юм. Тэгээд төрсөн өдрийн мэндчилгээг нь хүргэнэ. За за. Чимээгүй заяа. Ээж нь тавьчих заяа. За. Цаг харсанчлан Сөхөөгийн төрсөн өдөр болоход 20 минуттай байна. Тэгээд. Сүхэгийн төрсөн өдрөөр энэ жилийн төрсөн өдөр маш онцлогтой. Яагаад онцлогтой байгаа вэ гэвэл би алдар дэлхийн одонгоо авна аа. Яг энэ өдөр Сүхэгийн төрсөн өдрөөр тийм болохоор манай гэр бүлийн хувьд маш онцлогтой, маш онцгой өдөр болох нь ээ. Тэгээ би Сүхэд өөрийнхөө одонг аваад ийм алдарт аав гэсэн ийм одон хийлгэсэн. Энэ алдарт аав. Тэгээд энэ одонг өвгөнд төрсөн өдөр бэлэг гээд тэгээд энэ болохоор яг одоохондоо бол маш нууц байгаа, нууцлагдмал байгаа. Зөвхөн энэ талаар юу ч мэдэхгүй бүр гадарлаарчгүй юу ч мэдэхгүй байгаа. Тэгэхээр маргааш юу яа? Би тэд 1 цаг 30 минутаас элчин дээр цагтай. Тэгээд өмнө одонгоо ямар ч байсан дээр Сүхээ алдарт ээжийн одон алдарт аав байхгүй бол алдарт ээж байж байх боломжгүй шүү дээ. Тэгэхээр алдарт аав байх ёстой ч мостой ч гэдэг ямар ч тоглоом шоглоомор тэгж ярьж байсан. Тэгээд энэ талаар бол ямар ч гадарлаагүй мэдээгүй байгаа. Тэгээ маргааш ямар ч байсан яаж реакшн өгөх нь зөвхөн магадгүй их гайхах байх, цочирдох байх, айгүй тийм сюрпрайзлаг болох байх гэж би бүр яадан хүлээж байна. Юу ч гэсэн 20 минутын дараа эхлээд төрсөн өдрийн мэнд хүргэнэ. Тэгээд юу ч эхлээ үсээ угаагаад. 2 минут одоо. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Энэ тэгэхэд тоодолоор аавгаа хүлээгээд унтахгүй шүү дээ. За, хана шөнөжингөө тоглоорой за. Баяр хүргэе. За. Энд угаалга хийгээд манайх хэвээ бид тэр нэг хөдөөнөөс ирээд одоо л угаалга хийж тий. Тэгсэн чинь бүр угаах юм угаарцсан аймар энэ. Тэ миний хөө ороод за аавтайгаа унтна шүү. За. Энэ хар даа. 0 0. Аавынх нь төрсөн өдөр болсон шүү. За. Өнөөдөр Сүхээ өстой аймар угаалга хийгээд угаалга нь цагтаа амжихгүй. Бид хоёр нөгөө хөдөө явсан хувцаснаар тэгээ бид хоёрыг байхгүй байхад энэ хэд угаалга хийгээгүй юм шиг байна. Тэгээ бид чинь олуулаа байгаа болохоор өстой анх удаа цагтаа амжихгүй өстой гэрээр дүүрэн чихтэй хувцаснуудаа ингээд дэлгээ тавьчихсан. Өстой нүү нүүдэл хийх гэж байгаа ч хэлэхүү манайх нэг ер нь бол нэг иймэрхүү л байгаад байгаа. Тэ ана. За миний айн тоглол. Төрсөн өдөр нэмчээ. За ямар ч гэсэн одоо өглөөний 10 цаг болж байна. Ямар ч гэсэн юу яалаа? Ямар дээл өмсөхөө бас сонгоогүй л байна. Надаа нэлээд хэдэн дээлийн сонголт байгаа боловч яг юугаа одонгоо авахад энэ дээл ийм эрээн бас шаргал өнгөтэй болохоор нэг ялгагдахгүй гээд энэ дээлийг бол сонголтноос гаргасан байна. Цагаан дээл бас байна. Энэ бас ялгагдахгүй гээд энийг бас орхисон байна. Тэгээд гоё ялгархаар нь ийм хар өнгөтэй дээл сонголоо. Жоохон бараан юм байна. А тэгээд энийг өмсөх үү аль эсвэл хөх өнгөтэй дээл байгаа. Аюу гоё тийм тод хөх өнгөтэй. Энэ хоёрын аль дээлийг аль нэгийг өмснө. Энэ хар өнгөтэй дээл болохоор мөр залгаа энэ дээл. А нөгөө хөх нь болохоор яг уламжлалт тийм монгол дээл байгаа. Тэгээд би зэ ингээд тэгээд би бас аюу залхуураад байна л даа. Товчлоогүй байна.. Авсан. Нэг дээл нь бол нэг иймэрхүү. Ийм нэг үдтэй торго гэх юм уу? За, иймэрхүү байна. Тэгээд аль ч хөх дээл, энэ хар дээлний алийг ч өмссөн байсан би ингээд ээжийнхаа нөгөө бэлгэлсэн ийм мөнгөн хослолыг зүүнэ. За, энэ болохоор ингээд эмэг нь энэ байна. За, бөгж нь энэ байна. Тэгэнгүүтээ ингээд дээлэн дээр зүүхэд их тохиромжтой ийм юу байгаа. Зүлт хүзүүний. Тэгээд ээжийнхаа бэлгэлсэн энэ хослолыг зүүе гэж бодож байна. Зүүнэ энэ жоохон нөгөө бараан санагдаад байгаа. Тэрнээс би бүр товчийн товчлоо. Тэрнээс шуулна боломжийн л байна л даа. Жоохон бараан юм уу гэж бодогдож байна. За. Тэгээд доогоороо ийм бейж өнгийн юм хагас өсгийтэй, өлч өсгийтэй авсан. За. Яг одоо элчингийнхээ гадаа ирсэн байна шүү. Анкула, хаач чи. Анкула гоёгоо өмсөөгүй байна. Би гангараагаа өмссөн байна. Анкула, Анкула хоёр Монгол болцсон өмсөөгүй. Одоо нөгөө одонгоо авах цаг болоход 30 минут байна. Тэгээд нөгөө ээж маань өгсөн зүүлт энд байна. Зүлтээ зүүсэн, эмгээ зүүсэн. За, ер нь бол ингээд бэлэн. Орж байгаа л бол. Ануканы яасан юм бэ? Энэ хоёр ихэр. Аа, ихэр юм уу? Тийм. Энэ хоёр болохоор энэ манай нөхөр, ингээд манай хүүхдүүд. Юунд Стокгольмд амьдардаг уу? Тийм. Стокгольмд амьдардаг. Ойрхон гайгүй бидээс. Гаргүй. Ойсно гэдэг бас нэг цаг гарангийн газар. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн уу? Залуу юм уу? Охин юм уу? Чи мөнгөн баг. Энэ залуу. Энэ залуу, Энэ залуу, энэ охин байна. Одоо чи хэд настай? Одоо ай 4 сар. Ой өнгөрч байгаа тийм. 4 сартай. Энд чи яаж 2 сар 2 нас хүртэл юу лээ? Цэцэрлэг сургууль яадаг вэ? Нэг ой хүрээд. Ой хүрээд өхөө тий. Шууд төрөнгүүт нь тэгээд шууд ой цэцэг очт. Очерт оруулчих. Тий. Цэцэрлэгийнхээ очерт ороод. Тэгэл нэг нас хүрлээд л бол автоматаар бараг нэг нас нэг өдрөөс нь эхэлчихдэг баг. Тийм, тэгээд цэцэрлэгтээ ороод эхэлчихдэг юм бэл. Тэгээд шууд очих. Ер нь очер нь гайгүй юу? Тэгэхээр хүлээх үү? Гайгүй юу? Аа, тулга бол бас хүлээн. Аа, эртхэн дөнгөж төрөнгүүт нь ой цэцэрлэг Жилийн өмнө. Тийм, жилийн өмнө. Гайгүй. За. Хүүхдүүд сургуульд явцгаадаг тийм ээ. Тийм. Манай энэ том охин оюутан. Энд чи аль сургууль вэ? Одоо София аймат гээд сургууль явдаг. Аа, дараагийнх нь Ясмин цэцэглэн 10 нас. 10 настай. Батмөнх хэд настай лээ? Хэдэн настай лээ? 9 настай. 9 нас хүрнэ шүү дээ. Одоо хүрнэ. Сургуулийн хүүхдүүд юм дээ. Тэгээ одоо энэ хоёр цэцэрлэгийн хүүхэд байна. Эднэр манай хамаатнууд. Бидний цуг амьдарч байгаа одоохондоо. Швед хэлтэй. Шведээр л ярьцгаах уу юм? Тий. Энэ сая монгол хэлний хичээл явсан энэ хоёр хоёулаа. Яг монголоор уншаа бичиж байна. Сургууль дээр юм уу тий? Сургууль дээр биш аа, бэлэг төв төгс төгс тий. Монгол хэлний анги. Тэрний монгол хэлэнд сая нэгдүгээр анги төгссөн. Хэрвээ сургууль дээр. Одоо юу гэдэг 7 8 хүүхэд төр байвал таваас гаргадаг байх тийм эдний хуулиар. Тийм, 5-аас дээш 5-аас дээш тухайн сургууль дээр. Тухайн сургууль дээр. Тэгэх юм бол Тэгвэл гişээлийн дараа нэг 7 хоногт нь 2 3 хичээл заагаад байх тийм. Тийм. Наас чи одоо чи 10,000 орчим биш үү? Яг албан ёсны бүртгэлтэй. 10 гарсан. 10 байна уу? Бүртгэлгүй. Бүртгэлгүй нь одоо бүртгэлгүй учраас энэ ч мэдэхгүй. Тэгээ бүртгэлтэй 10 гарцсан уу те? Бүртгэлтэй бол одоо 10,000 орчим байна. 9800 байна. Оо за. Албан ёсны бүртгэлтэй тийм. Тэгээ манайх чи одоо тэрний чинь нэг 5,000 нь энэ элчин сайдын биежлийн ирж үйлчлээ. Тэгж байгаа байх. Жилдээ нэг манай 1300 иргэн паспортоо шинээр авчиад. Тэгээд бас манайх ч харьцангуй иргэдийн хувьд харьцангуй ачаалалтай элчин сайдын юмд ордог юм даа. Америк юуны дараа л Солонгосын дараа л тэгж байгаа байх. Япон бол нэг 5 6 мянган байна уу юу байна. Америк Солонгосын бол нэлээ тэгээ манайх байлаа. За тэгвэл одоо ингээд ээждээ баяр хүргэх гэж ирсэн байгаа улсууд цэцэн мэцгээ барьж унтах маягтай болж байна. За юу Энийг нөхөр одоо энэ юу яриад бушуухан шиг та дими юм яриад байна гэсэн маягтай л очоод унтах ч юм уу. Машин суугаад тотгон муухай. За. Энэ ч хүн зүгээр энэ. Гоё. Би шал. За Монгол улсын ерөнхийлөгчийн 102 132 дугаар зарлигаар Эрдэнэцогт овогт Одгэрэлд Алдар тэхийн 2 дугаар хотгороо шагнасгой гэсэн ийм зарлига байна. Баяр хүргье. Ээждээ баяр хүргье. Мотос ээждээ зүсүү шүү тархан цаа. Аа. А өнөөдөр би нэг зураг авах. Яамны сайд. За. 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 За наашаа харж байгаа. 1 2 3. Ингэх юм болоо? 1 2 Ингэх юм болоо? А за. 1 2 3. За. За баярлалаа. Цэцгээ бариад авах. Цэцгээ нэг авахулчих сайдтай. Тийм үү? За. Цэцгээ яахан гаргах юм уу? За. Чи авахгүй байна. За би сайд. За. Аа. Гоё. За. Болцсон. За за. За баярлалаа. За хүүхдүүдээ дахин баяр хүргэе. Баярлалаа. Чи одоо хоёр дугаар одоо нэг ахад ч одоо бас хугацаа бол ер нь хангалттай байх шиг байна. Одоо дээр чи бас нэлээ онгоцны тал мал ажиллах маягтай болж байна. Монголд 2-3 машин тэр юун дээр ирж явах шаардлагатай. Тас. Бид нар би 2004 онд ирж исэн энд. Манай он 2008 онд ирж исэн. Тэгээд тэрнээс хойш Стокгольмд тэгээд 10 гаруй жил 14 5 жил болчих юм биш үү? За залуучууд одоо Байсан залуу байсан чи ер нь жаахан залхам өрөөд байна. 10 оронд гараа хийчихээ ямар тоглол моглол гэсэн байдалтай байна уу юу? Аа. За. За баярлалаа. Баярлалаа. Ажлын амжилт хүсье баярлалаа. За баярлалаа. Энэ хаашаа яа? Чи бариад суу. Энд чи Биш надад дотор. Ширээн дээр хийсэд байгаа юм. Яг нааш өөр ээж. Тэг. Аа. Болж энэ одоо энийг өмсөхгүй өмсөхгүй гээд. Үгүй голох байгаа. Олдсон хувцас. Ано. Бичлэг хийж байгаа юм. Тийм. Наад чи миний цэн эхэлж үү? Чиний цэн эхэлж. Миний. Одоо миний утсанд орсон, тэгээд өнгөрөөд дуусаа. За яасан. Өнөөдрийн бэлэг гээл. Гоё энэ хүүхдүүд ээ. Гоё аймар гоё. Аймар гоё юм. Аха, манго аймар гоё юм. Манготой зайрмаг те. Маркус чинийх бас манго юм уу? Вау, ямар гоё. Би Вау. бас Jasmine. Ямар гоё. Би тэд энэ Кайо гэдэг энэ суши ресторан дээр ирсэн байна. А байна. Ой, uncle. Ой, анкула баярлалаа. Uncle. Юу гэнэ? А баяна яасан аваг их чидаа юу гэж. Ирлээ гэсэн чинь. Саяны үлэгтэй. Ирсэн баярлалаа. Аав ээждээ баяр хүргэж. Баярлалаа. Хамгийн том хөдөлмөрийн шагналыг авсан баяр хүргэе гэж. Ёстой хэцүү шүү энэ. Манай ээж нэг хүүхэд хэцүү байна л гэдэг. Таван хүүхдийг ёстой мундаг өсгөж хүмүүжүүлж бай яах нь чи. Баяр хүргэе миний хүү алгаад ч. Uncle Харин Оо харин авч авч. Мэдрэгч. Баярлалаа. Май нүгэр арч. Өө манай хүмүүс шал арчаад байгаа шүү. Алчуур шидээд төчмөр шал арчаад. Харин наа чи ширийн мөрийг арчаад. Ажилласан охин болсон юм. Баярлалаа. Тэгэл та. А хар хар хар. Манго аймар гоё. Миний хүнийг сайхан алгаад шидэж болж. Аа нэт. Ээжийнхаараа мовчиг хардаа ээж. Оо, юу юм? Нөгөө нэг таны Аа тийм. Uncle асаа. Ийм ажилтай. Вау. Хөдөлмөрч гэр бүл төрсөн хөдөлмөр нөгөө юм хийдэг. Ялшаагүй аавгаа дүүрээсэн. Аа тийм. Аймар гоё юм. Зүлгээ. Бүгд бүгдээрээ суувал энэ ёо ямар гоё юм те. Мовчи ice cream нөгөө амт амтаараа. Хана уга хана гэнэ. Ан биш шүү. Ханта кофе ха кофе. За. Манго мэр. Тэр чи кофег сүү уучихсан юм шиг. Харин сүүнд найруул. Сүү хурдан дуусна. Ээж би солиос орж байгаа шүү. Тийм үү? Хаахгүй ч угаасаа. Sorry. Ман Аа авсан ч болно шүү дээ. Скот нэг кофе. Би болно. Би болсон. Скот нэг кофе. Скот нэг кофе. Энд биш. Өө ирсэн. Чи хараа уу? Хараа. Энд сүү байгаа юм чи. Жага энд сүү байгаа шүү дээ. А чихэр хийцэн үү? Жишээ сүү их юм уу? Танилцъя та. Oh, wait. Анкл. 2 7 хоног. Анкл. Одоо яана тэ мөөмнөөсөө гараагүй. Мэдэхгүй одоо өдөр тутмын мөөмөг болоод байгаа. Өдрийн өнц болох шүү дээ тэ цэцэр. Энэ бол яах вэ? Хүлэгтэй. Бүр гарч ирлээ юм шиг. Өдөр юу яаж байгаа? Энийг гайхав. Баяр хүргэе гээд миний хүү алгаад шаарай. Баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе. Нааш араарай. Шав шар өстэй юм те. Шав шар хагаад одоо бүр сүүлийн үед цагаан болоод. Шарсан шүр нэг тийм нар маранд харахаар бүр нэг тийм бараг заримдаа өсгүүч юм шиг нэг ав хүн нөгөө нэг юм цагаан мэдсэн шиг. Би нөө аавынх нь төрсөн өдрийн бэлгийн өгчт юм лөө? Тэг тэг. Тэг тэг. Од чи бэлэг байгаа юм уу? Өөрийгөө авчиад өөрөө ингээ гүгээд. Шалж байгаа. Аав нь төрсөн өдрийн бэлэг. Өө би чи бэлгэн дээр суусан байсан. Би аймар том юм дээр суусан. Үгүй. Аймар том юм дээр юм уу? Тэр онцод авахгүй. Тэгсэн чинь аймар гарч ирээ. Ямар л Юу юм бэ би? Үгүй юу? Чи бас бэлгээ, Маркус бас бэлгээ өргөөрэй. Юу вэ? Баяр хүргэе. Аав одоо. Аавдаа баяр хүргэе. Алдарт ээж, алдарт аав боллоо. Маркус. Гоё наа. Аа, баярлалаа. Энэ хийсэн хаанаас Монголоос захисан юм уу? Би хийсэн шүү дээ. Анукад алдарт ихтэй чинь шагнал өгье. Алдарт том их ч юм. Тий. За аавдаа Би ч тэр. Одоо ер нь хөлөө гэмтээснээс хойш Цэцка алдарт эгч болсон шүү дээ. Шагналаа гар. Баярлалаа. Маркус баярлалаа. Удахгүй өөр нэг бэлэг ирнэ. Хүлээж байгаарай. Бүгдээрээ нэг шампансктай шоколад байгаа шүү. Шампансктай. Хөөе нааша бүгдээрээ харчих уу? За бүгдээрээ тийш хараарай. Жасмин. Ясмин. Энэ татаараа. Хэдэн өдрийн зураг Аа. Энэ хэн зурсан юм? Маркус зурсан юм Аа, энэ Маркус яг байна. Аа, яасан өөр хин. Баярлалаа Марко. Сэнэ. Сэнэ. Юу юм? Сэнэ. Яг татчихжээ. Мөнхүлээ унт. Мөнхүлээ унтахгүй аваад ирээ. Дашаа аваад ирээ. Бэбэ нэшэр mochi ice cream. Нэр үнэр мүнэр ер нь төгч юм шүү. Ер нь төгөөтэй юм байна. Аа, Ясмин. Love you гэнэ. Бас нэ язгуурт ормоор гарцаа. Аймар гоо зураг юм биш үү? Нөгөө корона гэж байсан чинь. Энэ нь ангууд Корона анх I love you. Нэг яасан зурсан. Тэгээд авсан. Ийм байхгүй. Ясмин. Баярлалаа. Хари. Аба хари. Энэ хоёр хүүхдээс холбогдож байна. Ама Энэ хоёр чи татсан шүү. Тийм шүү. За. Наашаа хараарай зургийг Маш авъя. өндөр хувь нэмэр оруулсан байна. Маркос аавын төрсөн өдрөөр happy birthday гэд энэ аав нь, энэ Маркос, энэ сагсны бөмбөг те. Энэ сагс үлээ. Энэ юу лээ мэдэхгүй. За уншиг. Энэ Жасмин надад өгч байсан те. Үгүй. Маркос өгсөн юм. Аа, энэ Маркос өгсөн юм лөө. Энэ Маркос миний биш. Нэг холбоо. Маркос ааваа тэгээ. Энэ Жасмин, Анкула Манкула энэ Анука юм уу? Ээж юм уу? Энэ Анука. Энэ зураг байна. Өшөө ямар зураг байна? Аа энэ ээжийн өдрийн гэнэ. Ааваа ээжээ анхулай махулай. Би бас Маркос Анука байсан. За энэ аавынхаа төрсөн өдрөөр Жасмины хийсэн бэлэгтэй. Вау. Энэ ааваа юм уу? Аа, энэ ааваа. Сагс тоглож байгаа юм те? Энэ хэн? Маркос юм уу? Үгүй. А ундаа хүмүүстэй сагс тоглож байгаа юм уу? Аа, гэж тэ хожиж байгаа юм те? Тийм дээ. Энэ NBA-д тоглож байгаа гэнэ аав. Аа, энэ family бүгдээрээ. Аа, энэ family гэрийнхэн бүгдээрээ үзэж байгаа юм байна. Анкула мункула байсан. Анкула мункула гата байна. Энэ ээж юм уу? Аа, энэ ээж нь. Энэ хэн? Ааваас энэ Аа. Энэ аавынхаа ингээд нүрийг ингээд бариад тэгээд би энд хөгжөөн дэмжигч юм бэ. Картон дээр ингээд аавынхаа нүрийг бариад тэгээ энэ Анука, Жасмин, Маркус бид гурав энд байна. Тэгээд энд би байна. Энэ аавын нүрийг барьсан байна. Энэ аав нь сагс тоглож байна. NBA тоглож байгаа гэсэн. Тэ? Вау. Ингээд дандаа тогтонд хийгээд өгдөг тэ. Аа, энэ үжээ. I love you гэдэг энэ. Энэ.